сайн бацхан хүмүүс үзэгчтэй ингээд та Мэхлийн эргээд ирлээ гэхлээр өнөөдрийн бичлэгээр хэлээ юу тоглох гэж байна вэ гэхлээр Drava Stickman Epic 2-ын 2 дугаар цувралыг инхүү эхлүүлээд яг одоо хийх гэж байна гэхлээр миний чанарын за тэгээд өнөөх эпизод дээр бид нэг юм түрээ зогссон байгаа тэгэхээр бид нар болохоор үс зураагүй байлаа хамгийн амар нь өөр дээр үс зураагүй тэрсээ яг үгүй скетч бүх дээр дахиад нэг тийм шин пикакс зурж болд юм байлээ тэр би мэддэг байхгүй тэгээ одоо хэдүүлээ сайхан шин пикакс зурцхай тэгэхээр яг уртыг томиг нүгүр ятсан гээд аа за болов за пикакс нэрл гэж энэ болохоор дахиад жиггонд байгаа манай жиггонд байгаа за Яа за тэлэр манай шинэ пикакс бол арай дээр харагдаж байна. Өмнөх пикакс болохоор амар юу харагдаад байсан. Одоо шинэ пикакс дээр хэдүүл эхэлцгээе. Зя тэлэр энэ чулуунуудыг мэдээд цохоод эхэлнэ. Өнөөдөр бараг 2 chapter тоглох байх. Зя тэлэр энэ амар сайхан, зөв сайхан. Аа чамаа хэрэгтэй таатай байна. Гэж юу анин? Хо. Юу хараад дэр энэ чулуу. Би чулууг авчлах уу? Ус байхгүй гэнэ. Өө, энэ усын дарцсан юм байна шүү дээ. Хоппа, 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 хоппа. За, гаргаад ирчихсэн шүү усыг чинь. Юу вэ? Эвлүүлдэг тоглоомны нэг хэсэг байна. Магадгүй загснууд тэгж байгаа ирэх болов уу гэж байна. Бид сайн нэг юм Юу падл цуглт болчихлаа. Ямар пазл юм бэ? Мэдэхгүй. За энэ хүн дээр очие. Окей. Оо, тэр нэг юм болтох шиг байна. Оо, болт. Дөрөн чулуун дотор юм байгаа. Энийг ингээд нэгтгээд юу болгоод аа. Ийм дөрөн төрлийн чулуу байгаа. Тэгээ тэр дөрөн чулууг нэгтгээд ийм энэ одоо саарл энэ чулууг одоо ингээд эвдлэх юм. Хар юм бор чулуу болгох юм байна л та. Тэгэхээр нөгөө нэг чулуу чи энд байгаа үгүй л үү? А энэ нэг авар. А за нэг л алдсан шүү. Яа. За нөгөөд нь хаана гамлаа? Ха. Чулуун дотор л пикакс нэвдэрсэн гинэ. А за энэ ч нэрээ би ятсан шүү. За. За нөгөөд нь оо. Хаа мэдэхгүй шээ. Яа хаа. Оо, Woah. What? Oh. Who are you? Say no, who are you, man? How are you? Аа, лу. Цураарай. Маа. За, зинт нөөг юм хайгаад байгаа төхөрөмжийнх нэг нь ахшиг байна. Магадгүй үнийг ингээ олоод хийх юм бол би яаж магадгүй энд нэг юм тавчвана. Энд ягаад миний зураг байгаа юм бэ? Энд энэ юу? Миний зураг энд юу гэж байгаа юм бэ? Өөр юм байхгүй. Би яаж оо. Оо за би зүгээр шууд дээшээ олоод шууд гарчих юм байна. Нөгөө одоо нөгөө нэг хавийн сүлийн чулуу нь хаана байгаа юм бол? Ах. Оо нэвэр. Гай чулуу байгаа. Тэр. Оо энэ. Оо yes. Намаг дагараа. Окей. Жав дага жуна. Юу? Чи гал чатад нөгөө юу? Юу? Явцгаа гинэ. За энийг ол эвдэл нь үстэ одоо. За, халуугас. Бё. Воу. Зэ ат эвдэл чи. За, зэнийг авав. Баярлаа гинэ.
За одоо чи нөө доошо буух нь вэ? Чи доошо буух нь вэ? Чи доошо буух нь вэ? За за энэ зүгээр очиж байгаа юм байна. Саний тэр доошо бууж юм аяхгүй бах та. За за хэдүүлээ зүгээр иш явцгаа. Одоо сайхан сейвлэгдээ та уй. Юу? Батлер мангас гараад ирлээ. Йой, бо. Е е. Юпэ. Тирара. Яй. Оо. Ямар утцсан юм бэ ой? Энд нэг бахан юм балиар амтд байгаа юм шүү дээ. Оо, энэ ара бүр. Нашир чи юу? Нашир уу? Нашир, нашир. Ямар балиар юм бэ? Оо, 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 оо. Гал гараад шүү дээ. Гал гараад тань энэ бүр. Йой, йой, ямар аимшигтэй юм бэ? Зөө зөө зөө. Окей, за явцгаая. Воо воо воо, бүгдээрээ энэ юм бах та ёо. Та нар надтай үзэх нь аа, надад бүр харанда байгаа л байгаа. Яа, чи тийм байлгүй дий чи одоо. За, иши явцгаа энд юу вэ? Ха, дахиад. Дахиад чи юу вэ? Хүрэтрэ чи, наш хүрэтрэ, наш хүрэтрэ, наш хүрэтрэ, хүрэтрэ. Наш хоёул ийш л да. Наш та хоёул ийш л да ой. Эхэ бай. За за. За. Тэр энэ хавийг эвдлээ. За модо. Йой йой. Ой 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 ой. Ямар эмшгтэй юм бэ? Борхо мэн гэж. За сейвлэгдлээ. Оо бүр. Бүр хаан дулсан шүү. Аа нөт төлхөр. Би ийшээ ингээ буцаа ирчихэж байгаа юм уу? Өтөр ара тэр нэг агуу шүү. Тэр агуул очицгоё. Аа дахиад нэг урагцсан хэсэг. Yes. Бидүүд чадлаа үзэгчтэй. Chapter 2-ыг дуусглаа. Yeah, woohoo. Яа, chapter 2. За, chapter 3 руу шууд орно мэдээж. 4-9-оор ink mine гинэ. Одоо юм бихний уурхай, одоо mine тий, уурхай тах. Воо. Йоо. Хүрэ. За, онтик шин харанда. Шин харанда олсон шоо. Wire гинэ одоо холболт зурхал юм байна л дээ хэдүүлэр нь бол. Энийг идэх чүлээ. Би аа холбох хэрэгтэй юу энийг ийшээ. Хоо. Энэ бүр амар гоё юм байна. Окей, за энэ тэгэхээр аа биш ээ, навч зурхгүй шүү дээ. Оо, nice, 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 nice. За боцхай. Нэр бүр ингээ арагс бас зүгээр гэнэ шээ. Дээр үе. Вау, за дахиад хэдүүлээ өөр юм л орчглоо. Тэгэхээр одоо ерхэд ингээд холбоо л явах юм байна. Оо, энэ яг ажиллахгүй байна. Оо, what? What the? Аа, үгүй өнгөх юм байна. Окей, за энийг алчлаа. Энд сейвлэгдэнэ. Нэг эвдэлж болох нь бие чадахгүй байна. Одоо нэг зарахын тулд Окей, за болчихлоо. За. Ой, ой, ой. Яна, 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 яна.
Чи нэшир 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 чи. Эхэ бой. За. Яг үрээ. Энийг ч гэсэн ажиллах юм шигсэн. За тэгэхээр холболт дууслаа. За энийг энэ амар гоё машин байна. Энийг өрхөдөө ажиллаулъя. Ач нэр хамт байхлаар болохгүй байдаг шүү дээ. Оо. Уяат гинөө. Чи гараад дэрдөө энэ ч нэштэй үе. Нэштэй үе гэрэл рүү өрөөд дэрдээ чи. Ахаа. Та нар маанар муусанууд бол зүгээр. Оо. Оо, ингээл болоо. За одоо энийг дарыя. За манай машин маань явж байна. Явсаар хаа өрхнө үү? Юу хүүри? Сая би машинд өгчлээ шүү дээ. Өөрө шахагдаад сүүлээд. За одоо би энийг ийшээ эргүүлэх хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр аа надад Я не могу. Окей. Тратн энийг ингээд. За за одоо үзье. За буцаа яваарэ, буцаа яваарэ. Хоо чи нэр ийш ирэхгүй шүү дээ. Яагаад гэх юм бол энийг холбоог байгаа. Одоо тэгэхээр ингэнэ гэсэн үг дүүлээ. Аа. Энийг авчиад авчиад ийшээ залгаад тунгатл энийг нээшээ залгаад одоо энийг ингээд өчүүлээд окей за одоо энийг ажиллуулна. За одоо энэ чи ийш ингээд яваад ийшээ иргэн шүү дээ. Аха за оо бүр ийшээ олчлоо байна. За одоо зүгээр. Оо, тэр шар залгагдсан байна шүү. За одоо ийшээ болгоцсон. Одоо ийшээ эргээд. За, ийхүү ингээд бид нар энэ дотор л орч чадах нэ. За, орч чадлаа. Шин дахиад шин амтэн улаан өнгөнийх байна. Хүрэн улаан өнгөнийх. Окей. За одоо энэ хэвээ ажил бол дууссан. Одоо тэгэхээр энийг одоо ийшээ ажиллуулах хэрэгтэй юм зөөе. Тэгэхээр бид энийг хөдөлгөх хэрэгтэй.
Надо. Тэж. Тэж. А, ингээд аа, ингээд. Тэгвэл юу хийх вэ? Ой. Чо, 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 чо. Надо хийх үү? Аа. Бол амин. За, одоо энийг ингээд эвдлэн дэ манай. Маши. Оо, дахиад. За, дахиад шинэ пазлынхаа шинэ хэсгийг дахин оллоо. Тэгвэл пазлынхаа шинэ хэсгийг дахин оллоо. Тэгэж та өөр одоо юу хааглах юм юу дүүлсэн байна. Эргэн тойр нэг жоохон судалнаа гэж. А нэрээ ийшээ ингэж яагаад энийг ажиллуулах хэрэгтэй. Тойрч яваа. Тойрч явах хэрэгтэй гэсэн. За тэр яхуу тэр яхуу. Зүрий болно. За одоо энийг болохоор ийшээ залгаад ийшээ өрөн гутална. Энийг ийшээ. Аа, за ингэ ажиллаж байгаа маа. Оо, за. Шинэ юм гараад ирлээ. Ийшээ явцгаая. Оо, буруу зам орчихсон. За, ийшээ ерхийдөө бол ингэ сайхаа. Уух юм аа. За. Оо. Джон. Оо, ноу. Джон, укуа. Чи яа ингэж байгаа юм бэ? За, тэгээ нөхөө бичлэх юм байна. Утсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд минхүү бичлэг маань ерөөхдөө энэ хүрээ дуусчихсан. Тэгээд таалагдсан бол мэдээж та бүхэн лайк, мөн subscribe бүтээ дараарай. Тэгээд монголоор захиалах гэсэн товч байгаа. Тэгээд дараагийн эпизод маань болохоор өнөөдөртөө баг орчин. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк, мөн subscribe бүтээ дараарай. Тэгээд баяр тавцах штэй. Peace out. Тэгээд лайк дараах юм бол бас subscribe. За тэгээд баяртай.